нэгжилт нь хаа мэдхээ ор тусан харуулж мууцдаг шаналтыг нь хэлхээс болчих. Хадин эсэхтүүнийг харуулхаа сахиусад юу нэгнэстэй гэж хатчих. Харин үнхээр дэлхтээ дуу гадалтаа би юм бүхнээ согсон шаналтаа үтгэчихжээ. Энэ тарийн тэнгэрийн орон эдвийн гоник амсахгүй хачин байна. Үгүйгийн сонож хайрлах хүнгүй амьдарч үнэхээр дасахгүй. Агустин Сарач. Чайковский. Гормит Михаилов Душа Невеса. Шүүдрийн гэж байна. Өнөөх байц сэтгэл бишрэлтэйгээ дэлбэнэ гэж
үзэсгэлэн готрохоор тэнгэр өөд мишээх үед үеийн цэг морийн долоо хөвтөнхөн дөрж харин үеийн хараа үнэхдээ хаашаа санахгүй энэ хүнийгаа яахтай чиковский назенус муров. Ooh.